За үзэгчдээ манай мэдээллийн хөтөлбөр танд үргэлжлэн хүрч байна. За түрүүн би үзэгчдэд дуулгасан энэ нэрийн жоох андуураа хэлсэн Хосны Мубарактай холбогдлолтой мэдээллийг олон улсын амьдралд болж байгаа үйл явдлуудаас хүргэе. За өчигдөр би түрүүн хэлсэн Египтэд бол түүний шүүх хурал өчигдөр болсон. Тэгээд Хосны Мубаракийн хувьд эрүүл мэндийн шалтгаанаар шүүх хуралд тэрэгцтэй орж ирсэн. Тэгээд шүүх хурлын ажиллагаа нэлээд урт сонж руу үргэлжилж түүнийг бүх насаар нохорох шийдвэрийг гаргасан байгаа. За Мубаракийн ялын тогтоолыг уншиж байх үед шүүхийн танхим дүүмэн дэгдэж ял сонсч буй талынхан эсэргүүцэн ойрлолдож байсан бол шүүхийн байшингийн гадна цугларсан олон баяр хөөр олж шүүхийн шийдвэрийг дэмжиж шуугаж байсан тухай гадны хэвлэлүүд мэдээлж байна. За үзэгчдэр хэрвээ үзэгчид маань өчтөр BBC-гийн мэдээлэлээс харсан бол яг энэ үйл явдал болж исэн. Шүүх хуралдааны танхим дотор бол нэлээд эсэргүүцэлтэй, харин гудамжинд жирийн иргэдийн тухайд бол энэ шүүхийн шийдвэр шудраг болсон гэдэг дээр баярлаж байсан гэдэг ийм дүр зургуулчдаар ажиглагдаж байсан. За түүний ялыг уншиж танилцуулсны дараа Каир хотын ойролцоох шорон руу шилжүүлсэн байна. Бараг 30 жилийн турш Египтийг төмөр гараар удирдсан дарангуйлагч байсан түүний дэглэм Арабын орнуудыг хамарсан Арабын хаврын хувьсгалт хөдөлгөөний дүнд нуран унсан лээ гэж. За үзэгчд мэдж байгаа бах Арабын хавар гэж маш том эсэргүүцлийн шинжилгээг шаардсан ийм бослого бол Арабын улс орнуудад өнгөрсөн жилээс эхэлж болсон. За энэ хувьсгал яг юунаас болсон бэ гэхээр дарангуйлагч нараа эсэргүүцсэн жирийн ард иргэдийн бослого байсан гэдгийг үзэгчид мэдж байгаа бах. За үзэгчтэй жоохон шар гэмээр юм уу урлагийн талын мэдээллээс хүрэхэд дуучин Сэрчмаагийн хувьд бол нөхрөөсөө салсан байгаа. Тэгээд яагаад чухам нөхрөөсөө салсан юм бэ гэдгийг бол зарим сайтууд дээр бол түүнийг бол мэдээлж байна. Харийн хүний хайр халамж дутмаг түүний хүсэл сонирхлыг ойлгож хүндлээгүй учраас салах болсон гэдгээ шулуухан хэвлэлд илгэсэн гэж байна. За түүний хувьд охиноо жаахан том болохоор наавта болох тухай асуудлыг ярилцсанаа гэсэн биш. За спортын мэдээлэлс үзэгч та бүхэнд хүргэе. Английн шигшээ багийн тухайд энэ жил бол нэлээд асуудалтай байгаа. Тэгээд шигшээ багийн бас нэг тоглогч нь бол бэртсэн байна. Тэр бол Гари Кехл болсон байна. Урчин улсын нөхөрсөг тоглолтын үеэр бэртэл авч Евро 2012-ийн тэмцээнийг өнжиж магадгүй байдалд орсон гэж байна. Тоглолтын ихний үед талд ороогүй байхад эсрэг багийн товтлогч Дейрис Мертенс Гари Кехлийг түлхэж улмаар Кехл багийнхаа хаалгач Жой Харттай мөргөлдсөний улмаас эрүүгээ бэртэж тоглолтын 19 дэх минутанд талбайг чөлөөлсөн байна гэж. За Английн шигшээ багийн хувьд бол мордохын харцгаа гэдэг шиг энэ жилийн Евро 2012 бол маш хүнд болж байгаа. За өчигдөр бол үзэгчтэй өргөхэд энэ Английн шигшээ бол нөхөрсөг тоглолт хийсэн байгаа. Тэгээ нөхөрсөг тоглолтонд Бельгийн шигшээ багтай нөхөрсөг тоглолт хийж нэг тгийн харьцаатайгаар ялалт байгуулсан байна. Юнайтедийн товтлогч Дани Велбек тэрний голыг оруулжээ. За үзэгчтэй өнөөдөр бол амралтын өдөр болохоор бас нэг товчхон видео сонирхолтой ингээд үзэгчд дэлгэцсэн юм гэдэнтэй зүгээрээ. За үзэгчтэй хүлчил үтсий техникийн асуудлаас үүдэж
Бидний дуу бол явсангүй тэгээд за хятадд нэг 2 настай охиныг автомашинаар дайрсан тухай энэ бичлэг бол дэлхийн нийтийн анхаарлыг маш их татсан. Үзэгчид бид өмнөх Твиттерийнхаа өмнөх дугаараар би та бүхэнд хүргэж ирсэн хятадын нэг 4 настай хүүхэд за замын хөдөлгөөнд лөө шууд дугуйтаага явж ороод тэгээд түүнийг азар замын цагдаа нар бол зогсоож исэн. За тэгвэл энэ удаад хятадын 2 настай Ван Ю гэдэг охиныг нэг аж ахуйн дэлгүүрийн гадаа эцэгийнх нь хараа хяналтгүй явж байхад машин бол дайрсан хид хідэн удаа дайрсан юм харамсалтай үйл явдал болсон. Тэгээд энэ үйл явдлын улмаас тэр охин бол амьсаа алдсан байгаа. За энэ бол маш аимшигтай бичлэг болохоор үзэгчдээ нэг тэгж дэлгэрүүлж харуулад явах вэ. Мэдээж одоо хүүхдүүд эцэг их болгон хүүхдэд анхаарал болгоомжтой хандж байхгүй бол манай улсад ч гэсэн ялгаагүй замын хөдөлгөөн ийм замбраагүй үед бол хүүхдүүд амьсаа алдах, хосолдох магадлал маш их өндөр байдаг. За үзэгчдээ Твиттерт болж байгаа үйл явдлуудаас хүргэе. Лего машины засварын төв ашиглалтанд оржээ гэж байна. За Монгол ардын хувьсгалт нам гэдгийг задлж бичье. Монголыг ахаад л холигдох нам гэсэн байна. Бүрээд зон олон ухаантай, нөхөрт гараагүй басхан, нөхөртөө басхан өөр дээлтэй. Нөхөртөө хүүхэн эргүүлэхгүй гэж тэгж дээлнийх нь өнгөөр ялгадаг гэж шүү. Эрэгтэй эмэгтэй хүмүүс яагаад нэгнийг ойлгодог нь ойлгомжтой. Учир нь тэд өөр зүйлийг хүсдэг. Эрэгтэй хүн эмэгтэйг, эмэгтэй хүн эрэгтэй хүнийг хүсдэг гэж. За бусад мэдээллүүдээс үзэгч та бүхэнд би хүргэж явчих. Түрүүн би хүргэсэн хоосны мубарак. За энэ Лего гэдэг нэг хүүхдийн хөөрхөн тоглоом байдаг. Энэ тоглоомын засварын төв Монголд нээгдсэн юм байна. За сүүлийн жилүүдэд смарт гэдэг шинэ төрлийн гар утас зах зээлд нэвтэрч өрн телефоны салбарт нэлээд шинэ өөрчлөлтийг авчирсан. Анх 2007 онд Apple компани iPhone гар утасныхаа эхний загварыг гаргаж ирсэн. Тэгээд энэ ухаалаг гар утас худалдаа авах гэж байгаа бол смарт гар утасны ямар зүйл чимдэг юм бэ гэдэг мэдээллийг тавьсан байна.